Арай мэдгэргүй үзэгчтэй бизнес нууц мэдээлэл хөтөлбөрийн бүрэн гарагийн дугаар эхэлж байна. Мэдээллийн дувчин анхаарлаа хандуулна. Хил хамгаалах байгууллагын шилдэг ахлах, шилдэг гэрээт хилчин шалгуулах уулын бүсийн тэмцээн явагдаж байна. Зөвлөгч тусгай мэрэгчлүүдээс чадрын төвшин үнэлэх шалгалтыг авч байна. Цусны даралт экс хөвчний эсрэг хамтдаа энийн хайрцаг дараагийн байгууллагад шилжлээ. Хүнд өвчтөнд төмөөл зэд туслах үйлсэд сурагчид сайн дураараа нэгдэн ханддаг өргөлөө. Хог хаядлын тухай хуулийн хэрэгжилтийг хангах сургалтанд төрийн албан хаагчид хор хандж байна. Эдгээр холмост мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Хилийн тэгөөрзөн 45 дугаар ангид уулын бүсийн шилдэг ахлагч гэрээт хилчин шалгуулах тэмцээнд явагдаж байна. Тэмцээнд Ховд Баяуулгийн Завхан Улс аймгийн 6 отрядын 33 ахлагч оролцож байна. Хил хамгаалах байгууллагаас 2015 онд дэвшүүлсэн зорилтын хүрээнд энэ жил шилдэг ахлах, шилдэг гэрээт хилчин шалгаруулах тэмцээнийг хилчтийнхээ дунд зохион байгуулж байгаа. Гурван шаттайгаар зохиогдож байгаа тус тэмцээний анхны шатны шалгаруулалтыг хилийн нотриад ангидаа зохион байгуулсан бөгөөд шалгарсан ахлагч гэрээт хилчид бүсийн тэмцээнд оролцох эрх авсан юм а. Өнөөдөр уулын бүсийн хилийн Т245, Т130, Т165, Т285, Т277, Т311-р ангиас шалгарсан 18 ахлагч 18 гэрээт хилчин оролцсон. 2-р шатны шалгуулалт манай аймагт болж байна. Одоо гарааны өмнөх ажиллагаа онлын мэдлэг урлагийн навас чадвараараа өрсөлдөж байгаа бөгөөд тэмцээний дүн маргааш гарна. Бүсийн тэмцээний шалгарсан шилдэг ахлагч гэрээт хилчид ирэх 9-р сард Улаанбаатар хотод болох 3-р шатны шалгуулалтад оролцох эрх авах юм байна. За хил хамгаалах байгууллагаас 2015 онд төвшүүлсэн зорилт байгаа. Энэ зорилтны юу гэхээр би бүрэлдэхүүнээ албаны ур чадварыг дээшлүүлж сурвалт бэлтгэлийг эрчлүүлсэн зорилт өөрөнд энэ хилийн отряд ангиудын шилдэг ахлах, шилдэг гэрээт хилчин шалгуулах тэмцээнийг 3 шаттайгаар зохион байгуулж байна. За 1-р шат нь хилийн отряд ангиуд өөрсдөө бие дааж шилдэг гэрээт хилчин шилдэг ахлахчаа шалгуулаад 2-р шатны буюу одоо энэ бүсийн аврах шалгуулах тэмцээнийг бүсээсээ аврах шалгуулах нэгэн арга бий зохион байгуулж байна. Энэ арга бүсээс шалгарсан шилдэг ахлах шилдэг гэрээт хилчдийг хил хамгаалах байгууллагын хэмжээнд 3-р шатны буюу хилийн зэргийн барийн үеэр Улаанбаатар хотод зохион байгуулна. За ингэж бүсүүдийн хэмжээнд тэгэхээр тал хээр, говь цөл, уулын, ой тагын гэсэн энэ бүсүүдээр зохион байгуулж байгаа. Одоо энэ уулын бүсийн тэмцээнд 6 ангийн 30 тамирчид мэдлэг дадлага чадвараа шалгуулахаар ирсэн байна. Тэгэхээр ямар төлөөр юм? За тэмцээн бол тухайн хүний мэдлэг дадлагыг чадварыг шалгах хэмжээнд онлайн болоод биеэр хийж гүйцэтгэх бүх талын урлагийн энэ бүх чадварыг шалгахаар ингэ зохион болгож байгаа. Манай аймгийн хил хамгаалах байгууллагаас хилчид бие бүрэлдэхүүний ур чадварыг дээшлүүлэх, сургуультыг эрчимжүүлэх зорилгоор олон төрлийн ажлыг зохион байгуулж байгаа бөгөөд шилдэг ахлагч болцолт уралдаан болон 10 төрлийн номинацаар тэмцээний уралдааныг зохион байгуулж байна. Өнөөдрийн тэмцээнд манай аймгийн анги отрядууд амжилттай оролцож байна. За манай хил хамгаалах байгууллага маань Монгол Улсынхаа хилийн халдшгүй дарган байдлыг хангах үндсэн чиглэлээс гадна за 2014-2015 онд Хамгийн гол байгууллагын бүрэлдэхүүний алууны ур чадвар сургалтын одоо эрчимжүүлэх чиглэлээр үе шатгаар одоо зорилтуудыг одоо тайван одоо хэрэгжүүлж эхэлж байна. За энэний хүрээнд 2014 онд шилдэг очир шалгуулах тэмцээний хил хамгийн гол байгууллагын хэмжээнд зохион байгуулж явуулсан бол энэ жил одоо шилдэг ахлагч, шилдэг гэрээт хилчин шалгуулах тэмцээнийг одоо 3 шаттайгаар зохион байгуулж байна. За 1-р шатны тэмцээнийг бол анги отрядууд одоо төв дээрээ ахлагч гэрээтүүдэд татчих одоо 1-р шатны тэмцээн зохион байгуулсан бол 2-р шатны тэмцээнийг бүсийн хэмжээнд уулын бүсийн одоо тэмцээнийг манай хилийн тэгөөцөнд чинь одоо анги айл дээр одоо зохион байгуулж явуулж байна. Албаны ур чадвар сургалт хэллийг дээшлэгч хэлээр одоо анги төрөлт нь маш хил хамгаалах байгуулгын хэмжээнд маш улаан арга хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа. Манай ингээс одоо
Офицер ахлахсыныг хөгжүүлээд, шилдэг ахлахсыныг ахлахсыныг дэмжий хөгжүүлээд эдрэг идэгчүүлээг эдэг байдар шилдэг ахлахсыг гэд болц дуралдан айн зарлад ёгж байна. Хэлийн цэстав ангийн дэвийн ахлахсыныг нэдтэй хамруулад 19 нас дэвшүүлээд бүйтлхэнэг үрэлад маш олон шин санаашлэг гарган ахлахсыны маан идэг санаашлэгтай айлж байгаа. Уулын бүсэн шилдэг шалруулах тэмцээн 3 өдрийн турш үргэлжлэх бөгөөд маргааш хилчдийн жинхэнэ төвчээр хатуулжлыг шалгасан маш тактик кроссын тэмцээн тэг 245 дугаар ангийн хээрэ сургалтын талбайд явагдах юм а. Ингэснээр уулын бүсэн шилдэг ахлагч гэрээд хилчдийн шилдгүүд тодорхой юм байна. Нэгдсэн эмнэлэг суулгагчдын мэдлэг чадварын түвшинг үнэлэх зорилготой мэрэгжлийн ур чадварын шалгалтыг авч эхэллээ. Энэ хүч шалгалтанд 2 өдрийн турш үргэлжлэх бөгөөд 160 гаруй суулгагч нар хамрагдаж байна. Нэгдсэн эмнэлэг суулгагчдын мэрэгжлийн ур чадварын түвшинг үнэлэх шалгалтыг 2 дахь өдрөө явуулж байна. Шалгалтанд 160 гаруй суулгагч хамрагдах бөгөөд онлайн мэдлэг, гард нь үйлдлийн үнэлгээ, хандлах харилцааны үнэлгээгээр шалгуулж байна. Энэ жилийн суулгагчдын шалгалт харилцааны үнэлгээ хийж байгаагаар онцлогдолж байна. Суулгагчдын дийлэнх нь онлайн шалгалт амжилттай өгсөн ч залуу суулгагч хувьд мэдлэг гардын үйлдлийн үнэлгээг хангалтгүй өгч байгаа юм байна. Энэ жил бол нэг мэрэгжлийн ур чадварыг үнэлэх юм зорилготойгоор шалгалт явагдаж байгаа. Тэгээ бид нэр гол нь болохоор ямар зорилготой гэхээр нэгдүгээр нь хүмүүсийн онол дадлагыг үнэлэх нь, хоёрдугаар нь болохоор тэднийх ха мэдлэг мэрэгжлийг дээшлүүлж байгаа маш их уншиж байгаа хүмүүс. Дээр нь одоо юун дээр алдчих байгаа ямар сургалтыг авах хэрэгцээг нь тодорхойлоод ингээд ийм шалгалтаа явагдаж байгаа. Энэ жил бол бас ингээд жил дараалан бид нараас ингээд сүлжснээрээс ингээд шалгалтаа авдаг. Дотоодынхаа энэ шалгалтаа авахаас гадна бид нэр бол хүндлэн асаас шалгалт ирж шалгалтдаг. Урд нод нь болохоор мэрэгжлийн хэлэлтийн байгууллагаас ирж шалгалтсан. Тэрнээр бол манай сүлжснэр нар бол нэлен хідэ ер нь сайн үнэлгээтэй өгсөн байгаа. Тэгээ энэ жил тутам ингээд авагдаа явагдаж байгаа бол бас ингээд нилээ наач болтой өрдөнтэй байдаг шалгалт явагддаг юм байна маа. Тэгэхээр онлайг бас хүмүүс уншиж хэжлээд орч болно шүү дээ тийм ээ. Ер нь гардан дээр ер нь шалгалт хийх байх шүү. Гард нь бол яг тухайн хүн хувь хүнийг өөрөө олол яг ингээд бас ингээ бэлдэж ингээ гардан шалгалт өгдөг учраас бас нилээ хариуцлагатай. Тэгээ бид нар бол шалгалтынхаа одоо комист бол бид нар бол эмфийнхаа бас халдвар судлагчийг оруулдаг гэсэн байгаа. Цөлхөн арга зүйч нараа ингээ дөрөв хүний бүрэлдэхүүн төр шалгаж байгаа. Тэгээд 3-3-аар нь оруулж чадахгүй бол бид нар 2 хоног хугацаа багтаач аа. Тэгэхээр шинээр ирсэн сүлжээчдээ бид хэр шалгах гэж байна тийм ээ. Манай харин шинээр ирсэн сүлжээчнэр бол жаахан бас бидний цансан хэмжээнд бол байх байгаа. Гэв боловч бид нар бол ингээд шин сүлжээчнээ бас дахин давтан сургаж яаж бас ингээд эхлээд бас ингээд бас мэдлэгийн сорилыг нэмж байгаа. Дараад нь сургалтын дараа ямар байхыг бас ингээд нэмлээд ингээд байнга нь одоо сургалт манай энэ ур чадрын кандидат бол бид нар бол ер нь байнга тасралтгүй сургалтаа бол явуулдаг. Тэгэхгүй бол бас хүн мэдхгүйгээс бол алдаанд орох явдал байгаа. Тэгээд сүлхэм тусны жүжигчлэгийн одоо сэтгэл ханамжийн судлаар бол манай сүлгчнэр бол сайн өнлөгддөг. Утхгүй яамнаас магадлан үнэлгээний шалгалт ирэх гэж байгаа талбаатаар сүлгчдийнхээ мэдлэг чадварыг ийхүү шалгаж байна. Харин тааруухан шалгуулсан залуу туршлагагүй сүлгчдэд сургалтыг зохион байгуулж зөвлөмж өгч ур чадварыг олох юм байна. Эрүүл мэндийн газраас цусны даралтын хэсэг өвчнээс эсрэг хамт дайныг зохион байгуулж байна. Энэ хүү аяны хүрээнд төрийн байгууллагуудад бүхцийг аялуулж, артерийн даралтаа хянах даралтын хэсгүүд ямар арга хэмжээ авах талаарх мэдлэгийг олохоос гадна бүхцийг хүлээвсэн байгууллагууд 2 өдрийн хугацаанд тодорхой ажлуудыг зохион байгуулах юм байна. Эрүүл мэндийн газраас цусны даралт эксэх өвчний эсрэг хамтдаа аяныг өнгөрсөн 10 дугаар сараас эхлэн явуулж ирсэн бөгөөд аяны хүрээнд эрүүл мэндийн төвүүд, нэгдсэн эмнэлэг, эрүүл мэндийн газар болон бусад онгоцны буудлын гих зэрэг газруудад артерийн даралт хэмжих багжийг суурилуулсан. Мөн сургалт сурчлагыг албан байгууллага болоод иргэдэд нээлт тэлбэрээр хүргэсээр байна. Тэгвэл энэхүү аяныг дахин өргөжлүүлж эхэлсэн бөгөөд албан байгууллага аж ахуйн нэгжүүдэд аяны хайрцаг ажиллаж байгаа юм. Энэ хайрцагийг байгууллагуудад 3 өдрийн хугацаанд ажиллаж байгаа бөгөөд өнгөрсөн даваа гарагаас эхлэн хүүхэд гэр бүл хөгжлийн хилцээс эхэлсэн байна. Гэр бүл хөгжлийн хилцээс энэ аянд идэвхтэй нэгдэн олон ажлуудыг ажилчдынхаа дунд хийсэн байна. Цусны даралт хэсэг өвчнөө эсрэг энэ аяныг аянд манай хүүхд гэр бүлийн хөгжлийн хилцээс нэгдсэн байгаа. Тэгээ манай ажилчид бол нийт 10 ажилтнтаа. Тэгээд энэ аяны өрөөнд бид хүн юу хийсэн бэ гэх нэгдүгээр ажилчдаа энэ цусны даралт хэсэг өвчний талаар мэдлэг хандлагыг сайжруулах гэдэг үднээсээ сургалт зохион байгуулсан байгаа. Тэгээд сургалтынхаа хүрээнд ажилчдынхаа цусны даралтыг 3 өдрийн аяны өрөөндө тогтмолцсон цаашид тогтмол үзэх байх. За тэгээд ерөнхийдөө цусны даралтыг хэмжиж үзэхэд манай байгууллага ажилчид цусны даралт ихсэж өвчтөг наадахаар байгаагүй нэгэсэндээ
насны хувьд болохоор дандаа 26-аас 40 насны залуу хүмүүсэд гэдэг үднээсээ тэр үснө цусны даралгын өвчнөтэй хүн байгаагүй. За тэгээд дараагийн хэсэгт мань юу вэ гэхээр ер нь бол хүний эрүүл мэндэд хамгийн их гол нөлөөлдөг зүйл мөн болохоор хөдөлгөөн байдаг. Тэр үднээсээ бид нэр ажлын байранд их дасгал хөдөлгөөнийг хэвшүүлж байгаа. Өдөрт 10-15 минут ажлын байрандаа дасгал хөдөлгөөн хийдэг. Тэгээд 7 хоногт нэг удаа байгууллага олон байгууллагын гэр бүл хамт олноороо спорт заадан болж хичээлдэг зал авдаг байгаа. Дараагийн нэг ажил нь юусэн гэхээр манайх ажилтай алчаал тайлхорог тогтчулсан байдаг. Тэндээ бол ажилтай ажлын ачааллынхаа стрессийг даван туулах, за ядаргаагаа тайлах зорилгоор өдөр болгон орж амрах боломжтой, массажны сандалтай энэ өрөө тогтчулсан байдаа. Тэгэд манай байгууллагын зүгээс бол ажилтнаа эрүүл мэндэд бас тодорхой хэмжээгээр анхаарч ажилладаг байгаа. Энэ бокс нэг байгууллагад 3 хоногийн хугацаатай байршиж тус байгууллага аяны бокс руу эрүүл мэндийн байгууллага юун дээр анхаарах цаашид юу хийвэл иргэдэд хүчтэймжтэй өргөх болон гомдол шивэмчлээ хийх боломжтой байна. Мөн аяны боксыг хүлээн авсан албан байгууллага 3 хоногийн хугацаанд сургалт явуулж ажилчдаа эрүүл мэндийн мэдлэгийг дээшлүүлэх юм. Өчигдөр MBC News мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан хүнд өвчтөй эс тэмүү хөлзөө бүсгүй сэтгэлийн дэм хайрлагыг иргэд тавиралсан мэдээлэл бэлтгэсэн билээ. Тэгвэл энэ хүү бүсгүй дуус эрдэм ахлах сургуулийн сайн дурын бүлгэмийнхэн нэгдэн 150 мянган төгрөгийн хандиг өргөлөө. Өчигдөр үед мэдээллийн хөтөлбөрөөр дамжуулан маш ховор тохиолдох тархамлал хатуурлах их онцтой 30 настай бүсгүй төмнөлзийн гэр бүлийнхэн тусалж сэтгэлийн дэм хайрлагыг усын ард түмнээс хүссэн мэдээллийг хүргэсэн билээ. Тэгвэл өнөөдөр энэ гэр бүлийнхэн туслах зорилгоор ус эрдэм ахлах сургуулийн сурагчид нэгдлээ. За өчигдрийн MBC телевизээр гарсан мэдээллээр дамжуулаад төмөө хэлжээчтэй бид манай ус эрдэм ахлах сургуулийн улаан залуу бүлгэн болон номын анд клуб маа хамтраад хандвэ аяны зохион байгуулад аж ахуй нэгж болон хувь хүмүүсээс хандвэг зөвлөж ихтэй хандвулж байна. Ихтэй гэсэн ингээд итгэл хайрлсан хүн болгонд баярлаа. Ихч маань гэсэн улам илүү ингээд итгэлийг аваад хүм нэг бүр ингээд та бүхнийг ингээд энэ ихт маань хандвэг өргөхийг хүсэж байна. Тэгэд хүүхдүүд маань хүүхдүүд нь болон нөхөр гэр бүлд нь ингээд итгэлийг өгөөд хүүнийг бүр улаан гомын хүүнийг бүр ингээд хандвэ өргөхийг хүсэж байна. Аймгийн удирдлагууд болон орон нутгийн байгууллага төрийн алба хаагчд болон үетэнгийн сурагч сургуулийнхаа сурагчдын өрөө удирд байгууллагууд уриалж байна. Энэ ихсэд ханьби аяныг өрнүүлж энэ нэг гэр бүлд ч гэсэн аз жаргал бэлгэлхийг хүсэе өрөө. Бид нар болохоор ингээд сургуулийн өөр хавийн дэлгүүр хоршоо болон аж ахуй нэгж төрийн албан төрийн бус байгууллагуудаар ингээд явсан байгаа. Тэгээ бид нар явгуу учраас ингээд багахан хэмжээний газруудаар явсан учраас бусд хүмүүс маань ч гэсэн ингээд бусад газруудаар яваад сургууль болон бусад яваагүй газруудаар яваад хандвыг цуглуулад энэ хүнд хандивласаа гэж хүсэж байна. Тэгээд хүмүүс ч гэсэн ингээд итгэвчтэй ингээд сайн мэдээлэл авсан учраас хүмүүс сэтгэлээсээ ингээд хандвыг сайн өгч байсан. Та бүхэн ч гэсэн яхууд хүмүүс өрх байхаа. За тэгээ бидний хандвын үйл ажиллагаанд ингээд аж ахуй нэгжүүдээр яваад авсан ханд маань нийт 150 гаруй мянган төгрөг зөвлөрсөн байгаа. Тэгээд энэ 150 гаруй мянган төгрөг ихчтэй ингээд гардуулж өгье. Хевтэр тоогоо төмнөлцөн эдгэр хүүхдүүдэд баярласан талархсан илэрхийлээд сэтгэлийн тэнхээтэй зон олныхоо хайр хүндэтгэлийг даан гэж хэлсэн юм. За энэ нэвтрүүлгийг бэлдэж өгсөн энэ MBC телевиз улам булам эмчтэй баярлалаа. Надад ингэж дэмж тусалж ингэж ууж байгаа энэ хоёр оюутан энэ надад ханд өгч сайн ингэж юусын 150 гэд мөн дөрөгснээ төрийн бус байгууллагын тэр хүмүүстэй баярлалаа. Би заавал хөл дээрөө босоод ирүүлэн хөрж гурван хүүхдээ хөтөл хань ичлж байгаа сайхан амьдрнаа. Хичэлт хэлээ баярлалаа. Энэ сөрөгчд балчир наснаасаа нийгмийн хариуцлагыг ухамсарлан нэгэн гэр бүл тусал сэтгэлийн дэм хайрлахаар албан байгууллага аж ахуй нэгж дэлгүүр хоршоо эми сангуудаар явж хандив цуглуулжээ. Тэд ийхүү сайн санаад хүмүүсийн ачаар 3 цагийн дотор 150 мянган гаруй төгрөгийг цуглуулж төмнөлзийн гэр бүлийнхэнд өглөө. Эдгээр хүүхдүүд төмнөлзийн гэр бүлийнхэн ингэж тусалж байгаа нэг ч гэсэн гэр бүлд итгэл хайрлах зоригтой гэж хэлээ. Тиймээс энэ хүүхдүүд шиг сэтгэлдээ энэ гэр бүлийнхэн туслах иргэд олон байгаасаа гэж хүсэж байна. Энэ ихтэй ч гэсэн хурдан идэхийг ерөөд хүсэж байна. Тэгээд бусд бидний үеийнхнийг ч гэсэн ингээд ханд өгөөд энэ хүн чинь сэтгэлийн дэм хайрлаараа гэж хүсэж байна. Дараагийн мэдээ хүргэж байна. Аймгийн 90 жилийн ног өгтөн хогийн эдлийн менежмент төслийг хэрэгжүүлэн ажиллахаар болоод байлаа. Тэгвэл энэ хүү төслийн хүрээнд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас төрийн албан хаагчдыг сургалтад нь хамруулж байгаа маа. Энэхүү сургалтад төрийн байгууллагын удирдлагууд болоод албан хаагчид хайхран удаан амжиж байгааг аймгийн хурлын дарга
хэллээ. Хог аяллын тухай хууль тогтоомжийн хэрэгжилтийг хангуулахдаа албагдуулан аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас төрийн албан хаагчдыг сургалтанд хамруулж байгаа юм а. Төрийн албан хаагчид сургалтанд хамрагдсанаар тухайн амьдарч байгаа ойр хавийн иргэдэд мэдээллийг түгээх сургагч багш нарын үүргийг гүйцэтгэх юм. Ингэснээр иргэд хог аяллын тухай хуулийг хэрэгжүүлж хог аяллыг буурах боломжтой болох юм а. Хоггүй хадгалахад хүн бүрийн оролцоо чухал. Энэ жил аймгийн 90 жилийн нов болж байгаа талбатаагаар хогны менежментийг боловсруулж байна. Энэ ажилд хүн бүр оролцох хэрэгтэй гэсэн хэдий ч аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас зохион байгуулж байгаа тус сургалтанд төрийн байгууллага албан хаагчид болоод удирдлагууд хаанг итгэхгүй хандж байгаа гэлээ. За, Усан аймгийн одоо төвхт 90 жил аа бол гэж хатаа холбогдуулаад Улаан Ом сумынхаа бол одоо хог хаягдлаас нь одоо салгах Улаан Ом сумдаа буюу аймгийн хэмжинд хогны тухай хуулийн одоо хэрэгжилтийг сайжруулах үүднээс бас тодорхой хэмжээний ажлын хэсэгт хамлагдаад ажиллаж байгаа. Энэ хүрээнд одоо гудамж хороолд бол хогны одоо менежментийн сургагч багш нарыг бэлтгэх ийм ажлууд хийгдэж байгаа маа. За, сургагч багш нар нь хэн байд юм бэ гэхээр зэрэг тухайн гудамж хороолд амьдарч байгаа төрийн албан хаагчдыг биднээр сургагч багш гэж үзэж байгаа. За, энэ сургагч багш нарыгаа бид нэр бүртгэлийн гаргаад бүх гудамж Улаан Ом сумынхаа үндсэн 9 дэхөөс суурин 9 дэхөр багийнхаа хэмжээнд бүртгэлийг нь гаргаад 50-50 хүний бүрэлдэхүүнтэйгээр бүлэг болгоод 3-4 газар одоо танхим дээр бэлтгэсэн сургагч багш нар бол тэр хүмүүст хичээл зааж байгаа юм байна. За, ингээд байгууллагын удирдлагуудад эрхлэгч нарт би өөрийн биеэр 2 удаа хэлсэн л дээ. Энэ одоо зар гарсан үед бол та нар харж идэвхтэй харж байгаад ажилчтай бол тэр гудамж гудамжаар чөлөөгөөд нэг хагас өдрийн сургалт байгаа. Энэ сургалтанд хамруулчаар энэ дахиад Улаан Омын хоггүй болоход их хэрэгтэй маяг гэдээ ингээд хэлсэн боловч өчигдөр өнөөдөр хоёрын байдлаар сургалтанд заагдсан хугацаанууд бол төрийн албан хаагчдын сургалтанд оролцохгүй. Тэгэд би одоо төрийн байгууллагын одоо эрхлэгч дарга нарт захирлуудад юу гэж хэлж нэг вэл та нар тэр хоёр телевизээр явж байгаа зараа сайн хараач. Тэрнийхээ дагуу төрийн албан хаагчтайгаа болол чөлөөлөөд энэ бол өөрсдийнхөө төлөө тий төрлөх хотынхаа төлөө хийж байгаа том ажил байхгүй бүйн тааш. Энд одоо хүмүүсээ оролцуулаач. Ажилтнаас гисэн өөрснөө удирдлагуудаа хэлээд идэвхтэй энэ сургалтанд оролцоочээ л гэж одоо энэ танаа телевизээр дамжуулж хэрмээр байна. Тэгээ одоо үнэхээр одоо энэ сургалтанд оролцохгүй хууль хэрэгжүүлэхгүй гэж үзэж байгаа юм бол бид нар дараа дараагийн арга хэмжээ төрийн байгууллагынхаа удирдлагуудтай одоо тооцоосоо харахгүй л байна. Сургалт хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр зарлагдсан хуваарийн дагуу явагдсан хэдий ч өнөөдрийн байдлаар эрс хангалтгүй байгаа юм а. Цаашид төрийн байгууллагын дарга удирдлагууд энэ тал дээр анхаарч албан хаагчдаа энэ сургалтанд хамруулах шаардлагатай бөгөөд хамруулаагүй тохиолдолд тухайн байгууллагад дараагийн арга хэмжээ авах хэмээн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албанаас мэдээллээ. Хэсэг хугацааны рекламын сурталчилгааны дараа MBC News мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээж авч байна.